гол чиг үүрэг нь бол гомдол шалгах чиг үүрэгтэй юм шиг байгаа юм би одоо тэгж ойлгож байгаа. Тэгэхээр энэ гомдлын шалгахтаа бас одоо би бол нэлээд тийм хариуцлагатай байгууллага гэж харж байгаа. Тэгэхээр энэ байгууллага маань тэр нотлох баримт цуглуулах шаардлагатай бол одоо албадан гаргуулах ч гэдэм юм уу. Тийм байдлууд нь жоохон бүдэг суус юм уу гэж би өөрөө бүр эсрэгээрээ харж байгаа л да. Тэгээ тийм бэлэгдлийн чанартай байгууллага болоод явчихвээ гэдэг дээр бас хараа. Ер нь бол зүгээр санаа бол их зөв одоо ажлын хэсэг хууль бол одоо тэр санааг их зүг гаргасан гэж би бол харсан. Гэхдээ зүгээр бас тодорхой эрхүүдийн бас өгтөө бас хэд болгоомжлсан юм болоо гэдгийг бас харсан шүү гэдэг санал хэлье. За мөн сүүхийн сахилгын хороо ерөнхий зөвлөл нэг дор байгуулагдах юм шиг байгаа юм. Тэгэхээр нөгөө бүрийн эрх нэг дор одоо дуусах магадaltaй юм шиг байгаа юм. Эн дээр бас нөгөө залгамж чанар манар энэ төрлийн бас нэг дор олон хүн томилогдоод нэг дор бүрийн эрхэнд дуусчихлаар бас тэр талаас нь бас би дутуу харсан байж магадгүй. Нөгөө байнгын хорооны гишүүн биш. Тэгээд ажлын хэсэгт ороогүй учраас бас зарим нарийн процедуруудыг хараагүй байж магадгүй гэдгийг бас санал хэлж байна. Хэцээ хэлцүүлэг дээр бас анхаарна үстэ гэдгийг баярлалаа.